Энэ өдрийн мэнд хүргэе. Түүх нийгмийн ухааны өгшинх мэнд байна. За өнөөдөр та бүхэндээ хүний эрхийг хамгаалах үндэсний болон олон улсын механизм сэдвээр хичээлээ заахаар бэлдсэн байна. Та бүхэн анхаарал хандуулно. Хичээлийнхаа эхэнд Монгол Улсын үндсэн хуулийн 19 дугаар зүйлийн 2 дахь хэсэгт төрөөс хүний эрх, эрхчлөөг хангах үйс эдийн засаг, нийгэм, хууль зүйн болон бусад баталгааг бүрдүүлэх, хүний эрх эрхчлөөг зөрчигтэй тэмцэх, хөндөгдсөн эрхийг нь сэргээн эдлүүлэх үгийг иргэнийхээ өмнө хариуцна гэж заасан байт юм байна. Хуулийн зүйл заалтын дагуу төр нь энэ тэргуунд өөрийн улсын нутаг дэвсгэр дээрх хүмүүсийн эрхийг хангах, хүндэтгэх, хамгаалах үгийг хүлээдэг юм байна. За хүндэтгэх гэдэг нь тухайн эрхийг эдлэхэд ямарваа нэгэн саад учруулахгүй, зөрчихгүй байхыг ойлгодог. За төрийн зүгээс хүмүүсийн эрхээ эдлэх гэсэн үйлдэлийг нь хязгаарлах, хууль зөрчсөн үйл ажиллагаа явуулж болохгүй. За жишээлх юм бол эрүүдэн шүүх, хууль бусаар баривчлах, хүчээр нүүлгэн шилжүүлэх гэх мэт. Хоёрдугаарт бол хангах. Хүний эрхийн зөрчлөөс урьдчилан сэргийлэх, зөрчигдсөн эрхийг нь сэргээх, хохирлыг нь арилгах, бүтэц, тогтолцоог бий болгох, боловсронгуй хууль тогтоомж батлахыг ойлгож болно. Хамгаалах. Хүний эрхийг хэрэгжүүлэхэд чиглэсэн баталгааг бий болгох, үйлчлэгээний хүртээмжийг амар хялбар болгох, эмзэг бүлгийн энэ тэргуунд анхаарч тэгш байдлыг нь бүрдүүлэх гэх мэт арга хэмжээг авч түүнд хамгаалах чиг үүргүүдийг хүлээдэг байна. Монгол Улсын үндсэн хууль нэгдэн орсон олон улсын гэрээгээр баталгаажсан хүний эрхийн хэрэгжилтээр тодорхойлогдох боловч эрүү, иргэн, захиргааны эрх зүй гэх мэт салбар эрх зүйгээр зохицуулах харилцаанаас үүдэн гарсан зөрчил нь хүний эрхийн зөрчилд хамаарахгүй. Төрийн байгууллага албан тушаалтнаас хүний эрхийг хүндэтгэх, хангах, хамгаалах үүргээ биелүүлж чадахгүй байгаагаас үүдэн гарч буй зөрчлийг хүний эрхийн зөрчил хэмээн нийтлэг утгаар нь ойлгож болно. Түүнчлэн төр хүний эрхийн хамгаалтыг сулруулах, түүнээс татгалзах нь хүний эрхийн ноцтой зөрчил гэж тооцогддог. Иймээс төр нь дотооддоо хүний эрхийг хангахдаа өөрийн тогтолцоог сайтрын ажилуулах үүрэг хүлээж идэг. За эдгээр тогтолцоог нийтдээ нь хүний эрхийг хамгаалах үндэсний тогтолцоо хэмээн нэрийддэг байна. Хүний эрхийг хамгаалах чиг үүрэг нь мэдээж 3 том эрх мэдэл субъектээс бүрдэн улсын хурал, засгийн газар, шүүх. За улсын хурал нь хууль тогтоох замаар хүний эрхийг хангах бодлого, эрх зүйн орчин бүрдүүлэх, засгийн газрын үйл ажиллагаанд хяналт тавих. Харин засгийн газар нь хүний эрхийн талаар хууль тогтоомж, олон улсын гэрээний биелэлтийг хангаад, үр дүнг улсын хурал болон нэгдсэн үндэсний байгууллагад тогтмол тайлгнаж авах үүрэгтэй. Шүүх нь хүний эрх зөрчсөн тухайн хэмжлэлийг хянан шийдвэрлэх, зөрчигдсөн эрхийг сэргээх, хохирлыг нүхэн төлөвлөх ийм үүрэг дараалтаагаар бас ажилладаг байна. Монгол Улсын үндсэн хуулийн 24-р зүйлд заасны дагуу хүний эрхийн дэд хороонд хүний эрх, эрхчлөөний баталгаа, өршөөл, цагаачлал, иргэний харьяаллын асуудлаар шалгалт, судалгаа хийх, холбогдох мэдээллийг авах, зохих албан тушаалтан, иргэд, байгууллагаас тайлбар авах, өөрийн байгуулсан дагнсан буюу хамтарсан ажлын хэсгээр хяналт шалгалт хийлгэх, эрхэлсэн асуудлаар тогтоол гаргана хэмээн заасан байдаг байна. Эрхийн хамгаалах үндэсний тогтолцоо гэдэг нь Монгол Улсын үндсэн хууль зааснаар төр нь хүний эрхийн талаар хүлээсэн үүргээ хэрэгжүүлэхийн тулд тодорхой байгууллага тогтолцоог бүрдүүлэн ажилладаг. Эрхийн зөрчил нь үндэсний хууль тогтоомж, олон улсын болон бүс нутгийн гэрээ конвенцаар баталгаажуулсан хүний эрхийг төр өөрийнхөө ямар нэгэн үйлдэлээр зөрчсөн. Эсвэл төрөөс хэрэгжүүлэх эдийн засаг, нийгэм, хууль зүйн үүрэг биелэгдээгүй байхыг хүний эрхийн зөрчил гэж нэрлэдэг байна. Эрхийг хамгаалах механизмд бас тодорхой хэмжээний үүрэгтэй оролцдог байгууллага бол иргэний нийгмийн байгууллагууд. За иргэний нийгмийн байгууллагууд нь бол хүний эрхийн чиглэлээр дараах үйл ажиллагааг зохион байгуулдаг. За жишээлбэл нэгдүгээрт олон улсын гэрээний хэрэгжилтэнд хяналт тавина, засгийн газраас хэрэгжүүлэхийг шаардна, хүний эрхийн асуудлаар судалгаа явуулна, мэдээлэлээр хангана, хүний эрхийн боловсрол олгоно ард иргэдэд. За хүний эрхийн талаар зөвлөгөө өгнө, зөвлөмж гаргана. За эрхэм зөрчигдсөн хүмүүсийг хамгаалах үйлчлэгийг үзүүлэх гэх мэт ийм олон үйл ажиллагаануудыг иргэний нийгмийн байгууллага гэдэг субъект бас явуулах эрхтэй, тийм чадамжтай байдаг байна.
Үндсэн хуулийн 47 дугаар зүйлд шүүхийн үндсэн тогтолцоо улсын дээд шүүх, аймаг нийслэлийн шүүх, сум буюу сум дундын дүүргийн шүүхээс бүрдэх бөгөөд эрүү, иргэн, захиргааны хэрэг шүүн таслах ажлын төрлөөр шүүхийг дагнан байгуулж болно гэж заасан байдаг. Механизмтай холбоотой асуудал учраас шүүхийн тогтолцоог бол зайлшгүй ярих хэрэгтэй. За Монгол улсын шүүхийн тогтолцоо нь бол сум болон сум дундын шүүх, аймаг нийслэлийн шүүх, улсын дээд шүүх гэсэн үндсэн 3 удаа шаталтай шүүхээр хэрэгждэг. Сум дундын болон дүүргийн шүүх нь анхан шатны шүүх гэж нэрлэгдэнэ. Аймаг нийслэлийн шүүх нь давж заалдах шатны шүүх, улсын дээд шүүх нь хяналтын шатны шүүхээр гэж нэрлэгдэн. За энэ зарчим дараалал эренбээр одоо үйл ажиллагаагаа явуулдаг байна. Ийм асуудлаар яригдахад бол зайлшгүй яригдах ёстой нэг зүйл бол шударгаа шүүлэх эрх гэж байдаг. За эрх зүйн зөвлөгөө авах, өмгөөлөгчөө сонгох, эрүү шүүлтэд өртөхгүй байх, шүүх хуралдааныг шударгаар явуулах, гин бурууданд нотлогдоогүй тохиолдолд гин бурууг тооцох, шүүхийн шийдвэрийн үндслэлийг мэдэх гэх мэт одоо олон эрхийг багтаасан ойлголтыг шударгаар шүүлэх эрх гэдэг нэрлэдэг байна. Эрхийн үндэсний комиссийн тухай хуулийн 11-р зүйлийн 11-ийн 2 дахь хэсэгт комиссийн гишүүн нь хэрэг бүртгэл мөрдөн байцаалт шүүхийн шатанд байгаа болон хянан шийдвэрлэгдсэн эрүү, иргэнний хэрэг маргааны талаарх гомдлыг хүлээн авахгүй гэж заасан байдаг. Иймээс иргэний хэрэг, захиргааны хэрэг, эрүүгийн хэргийг комисс хүлээн авч шийдвэрлэхгүй харин иргэнээс төрийн захиргааны хууль сахиулах болон шүүхийн байгууллагад хандаж байгаа үйл явцад эсвэл тэдгээрийн байгууллагаас чиг үүргээ хэрэгжүүлэх үйл явцад хуулиар баталгаажуулсан хүний эрх зөрчигдсөн тохиолдолд хүний эрхийн зөрчил гэж үзэж гомдлыг хүлээн авч болдог байна. Урьдчилан шудрах шүүхээр шүүлгэх эрх нь дараах агуулгатай байдаг. За нэгдүгürt хууль шүүхийн өмнө эрх тэгш байх эрх. За энэ бол алагчлахгүй тэгш хүртээмжтэй байх тухай. За доор нь хаалт дотор одоо хүний эрхийн түгээмэл тунхаглалын одоо хэдвэр зүйлийн одоо ямар зүйл заалтанд байгаа вэ гэдгийг харуулсан байна. Хоёрдугаарт хуулийн дагуу байгуулагдсан бүрэн эрх бүхий шүүхээр шүүлэх эрх. Эрх мэдэл бүхий бие даасан, хараат бус хуулийн дагуу байгуулагдсан. Гуравдугаарт шудрах шүүх хуралдаан хийх эрх. Талууд тэгш байдал хангасан байх шүүх хуралдаан нээлттэй явагдах. Дөрөвдүгээрт гин буруугууд тооцогдох эрх. Гин буруугүй болохоо нотлох, өөрийнхөө эсрэг мэдүүлэг өгөхгүй байх гэх мэт. За 5 дугаарт анхан болон давж заалдах шатны шүүх хуралдаанд оролцох эрх. Гэрч дуудаж оролцуулах, орчуулагч, хэлмэрч, өмгөөлөгч авах гэх мэт эрхүүд багтдаг. 6 дугаарт шүүхийн шийдвэртэй холбогдох эрх. Олон нийтийн өмнө шүүхийн шийдвэрийг уншиж танилцуулах, шүүхийн шийдвэрийн үндэслэлийг мэдж авах, шүүхийн шийдвэрт гомдол гаргах хугацаатай байх гэх мэт ийм одоо үндсэн агуулгууд бас багтаж байдаг байна. Байгууллагад одоо комиссд одоо гаргасан гомдол шаардлага нь бол дараах шаардлагыг одоо хангасан байх ёстой. За нэгдүгээрт гомдлоо захиргааны журмаар шийдвэрлүүлсэн байх ёстой. Огт шийдвэрлүүлээгүй тийм одоо зүйл хэрэгүүд бол очих болохгүй. За гомдол гаргагч комиссд гомдол гаргахын өмнө тус асуудлаараа өөрийг нь хохироосон байгууллага, албан тушаалтны холбогдох дээд шатны байгууллага, албан тушаалтанд гомдлоо танилцуулж албан ёсны хариуг нь авсан байх ёстой. Хоёрдугаарт хүний эрхийн олон улсын гэрээ конвенц дотоодын хууль тогтоомжид заасан ямар эрх зөрчигдсөн болохыг тодорхой заах ёстой. Гуравдугаарт өөрийн нэр, оршин суугаа газар болон шуудангийн хаяг утасны дугаараа бичиж гарын үсгээ зурсан байна. Дөрөвдүгээрт гомдолд холбогдож буй аж ахуй нэгж байгууллага, албан тушаалтан хувь хүний нэр, хаяг, утасны дугаар холбогдох бусад баримтуудыг авсаргасан байх гэдэг ийм шаардлагуудыг хангасан байх ёстой байдаг. Комиссд гомдлыг албан ёсоор хүлээж авсны дараа гомдлыг шалгах ажиллагаа эхэлдэг. За хуулийн дагуу 30 хоногтой багтаагаад шийдвэрлэх үндсэн дээр шалгах ажиллагааг төлөвлөж явуулах ёстой. За нэмэлт судалгаа шалгалт хийх шаардлагатай бол хугацааг комиссийн дарга 60 хүртэл хоногоор сунгаж болдог. За өргөдөл гомдол хариуцсан ажилтан нь хуульд заасан дээрх хугацаанд гомдлыг шийдвэрлэхийн тулд шаардлагатай бүхий л арга хэмжээг авч хэрэгжүүлэхийг бас заасан байдаг байна.
гомдол шийдвэрлэх үйл ажиллагаа нь дараах үе шатаар явагдана. За нэгдүгээрт гомдлын мөрөөр шалгалт хийн. За хоёрдугаарт гомдол хүлээн авах. За түүнийгээ бүртгэх. За гуравдугаарт бол мэдээж гомдлыг шийдвэрлэх үйл ажиллагаа явагдаж ийн гэж өндөрлөдөг байна. За өнөөдрийн бэлдсэн багшийн хичээлийн бүрээд өндөрлөж байна. Дараагийн хичээлээр дахин уулзтлаа. Түр баяртай хүүхдүүдээ.